Хүн бол байгаль ертөнцийн дээрх хамгийн төгс бүтээл. Тийм ч учраас түүний ан тум физиологи нь маш нарийн бүтэц зохион байгуулалттай. Энэхүү нарийн тогтолцоо нь олон хүчин зүйлээс шалтгаалan өвчин эмгэг үүсгэдэг. Тэгвэл яаж өвчин эмгэг үүсдэг талаарх мэдлэгийг бид танд олгох болно. Таны эрүүл мэндийн боловсролт. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Таны эрүүл мэндийн боловсролд тань зориулан бэлтгэж байгаа эрүүл мэндийн цовруун нэвтрүүлэг маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр бид энэхүү нэвтрүүлгийн эмч хүний нүдээр энгийн хүмүүст ойлгомжтой байдлаар тайлбарлах хүргэхийг хичээдэг билээ. За ингээд өнөөдрийн маань гол сэдэв бол манай монголчуудын маань дунд бас нэлээдгүй их зөнхлөн тохиолдоод байгаа өвчин болох зүсний чулуу гэдэг энэ өвчний талаар сонгон авч тайлбарлан хүргэх болно. Тэгэхээр энэ өвчин маань дархалтынхаа хувьд авч үзсэн бол дэлхийн хүн амын нийт өвчлөлтүүдийн дунд бас өсөх хандлагатай байгаа юм. За учир юу гэхээр зэрэг нэгдүгээрт суурьшмал амьдралтай холбоотойгоор хөдөлгөөний хомсдол, таргалалт, буруу хооллолт гэх мэтчлэн амьдралын буруу хэм маягуудаас болж ерөнхийдөө бол өсөх хандлагатай байна гэж ойлгож болох юм. Тэгэхээр зэрэг энэ өвчин маань эмчнэрийн практикт яаж тохиолдож байна гэхээр зэрэг жишээлбэл дотрийн эмчнэрийн хувьд бол ирж байгаа нийт өвчтнүүдийн дунд бол 20-30% зүсний замын эмгэгүүд бол тохиолдож байгаа юм. За мэс заслын эмчнэрийн дунд бол байнгын хийгддэг бол хаалгаа болсон байгаа юм. Зүсний чулуу авах хаалгаа бол. Тэгэхээр зэрэг энэ өвчний талаар та бүхэн зайлшгүй мэдэж авахаас аргагүй болсон байгаа юм. Тийм учраас би та бүхэндээ өнөөдөр зүсний замын энэ чулуу гэдэг өвчнийг бол яаж онцлох юм бэ? За ямар эмчилгээ оншилгоо хийх ёстой юм бэ гэдэг асуултуудын хариултуудыг бол товчоор өгөх болно. Тэгэхээр зэрэг зүсний чулуу үүсэх буюу энэ өвчнийг ойлгохын тулд та бүхэн маань юуны түрүүнд энэ цус гэдэг маань хаанаас үүсдэг юм бэ? За цус ямар үүрэгтэй юм бэ? Ямар бүтцтэй юм бэ гэх мэтчлэн тулгуур ойлголтуудыг бол мэдэж авах юм бол энэхүү зүсний чулуу гэдэг өвчнийг ойлгож авахд бол ядах зүйлгүй байгаа юм. Тэгэхээр зэрэг хамгийн нэгдүгээр тэгвэл цус хаанаас үүсдэг юм бэ гэдэг хариултыг та бүхэн өгье. Тэгэхээр зэрэг цус маань үндсэндээ бол энэ элэг гэж хүний биед байдаг хамгийн том лаборатори байдаг л да. Энэхүү лабораториос ерөнхийдөө бол үйлдвэрлэгдэж гардаг гэсэн үг. Тэгээд элгэнд ерөнхийдөө бол цус үүсээд за энэ харагдаж байгаа ногоон сувгууд байгаа. За энэ сувгууд руу элгнээсээ үүссэн цус нь ордог байна. За ингээд сувгуудад орсон цус нь цаашаа нь явсаар байгаад за энэ ерөнхий энэ нэг том гуурс болж хувирдаг. За энэ хүү том гуурсаасаа цаашаа явсаар байгаад энэ хүүдий гэж байдаг юм л да. Зүсний хүүдий гэж. За энэ зүснийхаа хүүдийлүү үндсэндээ бол ордог байна. За зүсний хүүдийд үндсэндээ орсон цус маань эдэндээ хоримтлагдаж эхэлдэг байна. Тэгэхээр зэрэг зүсний хүүдий маань уртынхаа хувьд бол нэг 8-аас 12 см орчим урттай, за 3-аас 5 см орчим өргөнтэй нэг усны уут маягийн бүтц байгаа юм. Дотроо нэг 40-өөс 100 мл орчим бол цусыг бол хадгалж энэ дотроо ерөнхийдөө бол хураах үйлчлэгээтэй юм л да. Тэгэхээр зэрэг энэхүү хүүдийн байгаа хүүдийн маань өөрөө ерөнхийдөө бол ангаах ухаанд энэ хүүдийг бол хараад эмчнэр бол лир хэлбэртэй гэж хэлдэг л дээ. Тэгэхээр лир хэлбэртэй гэхээр зэрэг за ёроол хэсгээр өргөссөн, за үзүүр хэсгээр нарийссан байдаг. За энэ зүсний хүүдийн маань үндсэндээ бол яг гадуур нь хочиж байгаа давхаргын хувьд бол өвөрмөц нэг ганц бүтцнэх юм бол булчинлаг давхрууд байдаг. За энэ булчингууд нь хүний оюун ухаанд захирагддаггүй тийм онцлогтой булчингууд байдаг л да. Тэгэхээр энэ булчингуудын гол онцлог нь цусыг агшаах тэлэх үйл ажиллагааг л хангаж өгөхөд зориулагдсан бүтц юм. За тэгэхээр зэрэг цусны маань болохоор энэ хүүдийнээс цаашаана цус маань энэ цусны хүүдийн цорго гэж байдаг. За энэ цусны хүүдийн цоргоос цаашаа дамжаад энэ нөгөө элэгнээс гарсан цорго, цусны хүүдээс гарсан цорго хоорондоо нэгдээд энд цусны ерөнхий цорго гэж зүйлийг үүсгдэг байна. За цусны ерөнхий цорго маань үндсэндээ бол нэг 6-аас 8 см орчим үргэлжилсэн гуурс байдаг. За энэ гуурс маань цаашаа явсаар байгаад хүний бидний идэж уусан зүйлч улаан хоолоогоор ороод за ходоодонд ороод ходоодноос ингээд нарийн гэцэр ордог байна. За тэгвэл нөгөө нэг гуурс маань энэ хүний бас хоол боловсруулалтанд чухал нөлөө үзүүлж байдаг нойр булчирхаагаас ялгарч байдаг ферментүүд маань тодорхой хэмжээний гуурсаар бас мөн энэ нарийн гэцэр орж байдаг. Тэгэхээр зэрэг цусны ялгарсан энэ хэсэг болон нойр булчирхаан ялгарсан энэ фермент хоёр маань яг нэг гуурсанд огтлцож орж байгааг та бүхэн харж байна. За энэ нойр булчирхаан энэ гуурс юм байна. За энэ тэгтэл нь цусны гуурс юм байна. Тэгэхээр энэ хоёр маань нэгдээд
нэг гуурс болоод одоо нарийн гэц гэж байдаг л да. Хүний нарийн гэцний яг арх ханад тийм нөхцөө үүсгэж ерөнхийдөө бол нээгддэг байгаа юм. За энэ хүү нээгдснийхаа яг энэ амсар хэсэгт нь одоо мөн агшдаг юм булчин байдаг. Тэгэхээр энэ булчингууд нь бас чөлөөтэй бас байнга цус тийш орохгүй тулд одоо тэр нь булчин хаалттай байж байгаа. Хоол идэггүй байх үед ч гэх юм хаалттай байж байгаа. За тэгэхээр цус маань одоо хаанаас үүсч одоо хаашаа ялгардаг гэдэг нь ойлгомжтой болж байна л та. Илгнээсээ үүсээд за тэгээд цусныхаа хүүдийн дороо цусныхаа хүүдийнээс цусныхаа ерөнхий цорго руу ороод тэгээд нарийн гэцлүүгээ ингэж одоо орж байгаа юм. За тэгвэл цус маань ерөнхийдөө бол яаж одоо тэгвэл үүсдэг юм бэ тийм ээ? Яаж идэвхжиж одоо ялгардаг юм бэ гэдэг бол асуулт гарч иж байна л та. Энэ юу гэхээр зэрэг үндсэндээ бол хоёр үндсэн одоо механизмаар бол цус ялгарч байгаа юм. За нэгдүгээрт юу гэхээр зэрэг хоол хүнстэй холбоотойгоор. За бид одоо жишээлбэл одоо хоол хүнс идэх. За тэр тус маань өөх тостой, ургамлын гаралтай, за өндөгний шар, за эдэмний шар сүү гэх мэтлэн зүйл одоо идэх юм бол цус ялгаралт улам нэмэгддэг байна. Тэгэхээр яаж гарах вэ гэхээр зэрэг за бидний эдсэн уусан бүхэн маань ингээ ходоодонд ордог. За ходоодонд орохлоор зэрэг ходоодноос тэр хоол орж ирснийг мэдээд өрмөц одоо даавар ялгар болдог л да. Тэгэхээр энэхүү дааврууд маань үндсэндээ бол цусанд ороод за тэгээд цуснаас цаашаа цуснийхоо энэ хүүдий рүү очдог байгаа юм тэр дааврууд нь. Тэгэхээр тэр дааврууд нь цусыг ерөнхийдөө бол агшаах үүрэг үүсгэж байгаа. Тэгэхээр цусны хүүдийн дотор бол одоо нөгөө цус маань хоригдлогдсон байгаа шүү дээ хэвэн үедээ бол. За хоол идэх үед бол тэрхүү одоо ходоодноос ялгарсан дааврын тусламжтайгаар хүүдийг агшиж тэр дотор байгаа цус нь нөгөө нэг цусныхоо ерөнхий цоргоороо дамжиж за тэгээд нөгөө нарийн гэцнийхээ арх хэсгээд байгаа нүхрээ үндсэндээ бол гадагшилж гарч байгаа юм. Тэгэхээр зэрэг гадагшил гарч байгаа нэгдүгээрт нь хоол тэжээлтэй холбоотой байж юм байна. За хоёрдугаарт нь сэтгэл зүй буюу висга соматик гэж хэлдэг юм даа. Тэгэхээр энэ үед яадаг вэ гэхээр зэрэг жишээлбэл одоо бид нэр одоо уурал бухимдах, за баярлаж гуниглах ч гэх юм уу. Тэр үед бол сэтгэл зүйн одоо өөрчлөлт бол бидний бие махбод бол дааврын өөрчлөлт явж байдаг. За ялангуяа одоо симпатик мэдрэлийн төвчлээс болоод энэ хүү одоо цусны маань хүүдийг бол агшиж эхэлдэг байна. Тэгээ энэ дэр нэг жишээ ярихад бол монголчууд хэлдэг шүү дээ. Цус ихтэй хүн бол их ууртай юм байна. Наа чи ч өстой цус ихтэй хүн байна да гэж. Тэгэхээр ууралж бухимдахаар зэрэг тэр симпатик мэдрэл гэж хүний оюун ухаан захирагддаггүй, хүний дотор эрхтэн удирдах байдаг мэдрэлүүд маань төвчээд нөгөө цусныхаа хүүдийг агшааж эсвэл цусны хүүдийн дотор цус үүсэлтийг нь эрчимжүүлж өгч яадаг гэж ойлгож болох юм аа. За ингээд цус маань үндсэндээ бол ингэж ялгардаг юм байж. Тэгвэл ялгарсан цус маань ямар одоо үүрэг гүйцэтгэдэг юм бэ гэдэг асуулт гарч иж байна. Тэгэхээр зэрэг цус маань үндсэндээ бол хэд хэдэн үүрэг гүйцэтгэж байгаа. Хамгийн номер 1 одоо гол үүрэг нь юу гэхээр зэрэг ерөөсөө бидний одоо энэ идэж уусан хоол тэжээл дунд байгаа өөх тосыг маань энэхээдээ бол задлж буталж өгөх гол үүрэг хүсэж байгаа. Жишээлбэл одоо ингээнээр ярих юм бол одоо бидний идэж байгаа хоол хүнснээс өөх тос маань одоо том өөх тос орж иж гэсэн үг л дээ. Тэнгүүд тэрнийг нь цусны одоо найрлагын дотор байгаа олон одоо бүтцүүд маань тэрхүү одоо томорсон одоо өөх тосыг жижиглээд одоо бүр жижиг хэсэгт хуваагдана гэсэн үг л дээ. Ингээд жижиг хэсэгт хуваагдах юм бол түүнийг үндсэндээ бол нарийн гэц гээд байгаа энэ одоо хүний бараг 5 м шахуу урт үргэлжилсэн энэ одоо гэц маань шимж авч өөртөө хэрэглэхийн тулд жижигсэн одоо өөх тосыг авах хэрэгтэй. Тийм учраас цус маань нэгдүгээр өөх тосыг цэдэмжүүлж маш их одоо хэмжээнд жижигхэн өөхний тослууд болж хувиргадаг гэж ойлгож болох юм аа. За дээрэс нь цус маань болохоор одоо энэ нарийн гэцэнд нэгэнтээ орсон байгаа учраас нарийн гэцнийхаа одоо үйл ажиллагааг бол эрчимжүүлж өгдөг юм. Нарийн гэцний одоо ханыг цочроож өгснөөр нарийн гэцэл хэвийн үед бол тодорхой хэмжээний гөрвөлзөх хөдөлгөөн хийж хоол тэжээл маань цаашаа нь явж идэг. За цусны оролцоотойгоор улам эрчимжиж түүн дотор байгаа хоол нь улам одоо боловсрогдож, холигдож цаашаа навал явах нөхцөл бүрдэж байгаа юм. За дээрэс нь мөн цусны бас нэг чухал үүрэг нь юу гэхээр зэрэг цус маань одоо нэм бактерийг устгах тийм өвөрмөц бүтцтэй байдаг. Жишээлбэл одоо бид гаднаас олон төрлийн одоо нэм бактеритай хоол тэжээлийг үл иддэг. Хичнээн бидэнд арилгаа цэвэрлээд ч бид нэр тэр бактерийг 100% арилгаж чаддаггүй. За тэр нь орсон гэж аманд ороод амны шүлсэн дотор бас тодорхой хэмжээнд үхчээд за ходоодонд ороод за ходоодонд орсон зарим нэг хэсэг нь үхчихсэний дараа за нарийн гэцэнд орсон тохиолдолд бол цус түүнийг олгоор да устгаж нэг усны хамгаалах үүргийг бас цус үүсгэж одоо үүрэг гүйцэтгэж гэнэ гэж ойлгож болох юм аа. За ингээд цуснийхоо ямар үүрэг гүйцэтгэдэг вэ гэдгийнхэн талаар та бүхэн маань мэдэж авлаа. Тэгэхээр одоо бүгдээрээ тэгвэл хамгийн сүүлд нь цус маань ер нь яг юунаас бүрдэж байна вэ гэдгийг нэг дурдаад өнгөрчээ. Тэгэхээр зэрэг цус маань үндсэндээ бол за холестерин, за билирубин, зарим төрлийн давснууд, цусны хүчлийн давснууд гэж байдаг. За гэх мэтчлэн нарийн цааш дээрх юм бол микро, макро эрдэсүүд одоо агуулгадж байдаг юм цуснд бол.
Тэгэхээр зэрэг цус гэдэг маань юу вэ гэдгийн талаар та бүхэн минь ойлгож авсан байхаа. За одоо бүгдээрээ үндсэндээ бол одоо ингээд яаж ялгардаг вэ, ямар одоо үүрэг гүйцэтгэдэг гэдгийг мэдсэн учраас цусны маань чулуу гэдэг одоо өвчнөлөгөө бол одоо орё. Тэгэхээр цусны чулуу өвчин маань одоо үүсдэг шалтгаанууд нь юу вэ гэдэг асуулт гарч иж байгаа. Тэгэхээр шалтгааных нь хувьд бол одоо эргэх болон эргэшгүй гэсэн одоо хоёр хүчин зүйл бол одоо үүсэж байгаа. Тэгэхээр эргэшгүй гэдэг хүчин зүйлийг нэгтлээд авч үзье л да. Тэгэхээр эргэшгүй гэхэлэр зэрэг эргэж буцааж хэвийн байдалд нь оруулж болохгүй гэсэн санааг л илэрхийлж байна л да. Жишээлбэл үүнд бол одоо нас орж байгаа юм. Тэгэхээр хүний насыг бол бухрах боломжгүй байдаг. Жишээлбэл хүн одоо гөгшрөө тийм ээ нас ахаад ирэхин цагт хүний бодисын солилцоонд хямраад ирэхин цагт за энэ ялангуяа цусны ялгаруулах үйл ажиллагааны өөрчлөлтөнд орж цус тогтонгошиж за чулуу үүсэх эрсдэлтэй байдаг. Ихэвчлэн одоо мэс засал практикаар одоо харахад бол нас ахсан хүмүүс за 50-аас дээш насныхан бол цусны чулууг их үүсч цусны чулуу авах хагалгаанд бол орж идэг. За мөн одоо нэг эргэшгүй хүчин зүйл нь авч үзэх юм бол хүүс байдаг. За хүүсийн хувьд бол эмэгтэйчүүд байгаа юм л да. Тэгэхээр эмэгтэйчүүд бол эрэгтэйчүүдийг бодвол энэ цусны чулуу гэдэг өвчнөр бол өвчлөх эрсдэл нь 3-аас 10 дахин илүү эрчүүдээс илүү байдаг. Тэгэхээр зэрэг 3-аас 10 дахин илүү гэдэг маань жишээлбэл одоо 5 одоо эмэгтэй өвдөж байхад нэг эрэгтэй өвдөж байдаг. Ийм фактор одоо гендрийн одоо хувьд бол ялгаатай байдаг. Тэгэхээр яагаад ийм одоо ялгаатай байна вэ гэхээр зэрэг нэгдүгээр эмэгтэй хүний бие физиологитой холбоотой байна. Юу гэхээр зэрэг эмэгтэй хүн бол одоо эрэгтэй хүнээс эстроген гэдэг даавраараа арай илүү байдаг. Тэгэхээр энэ эстроген гэдэг даавар маань үндсэндээ бол нэг сайн талдаа нэг одоо дутагдaltaй талтай байгаа юм. Сайн тал нь юу гэхээр зэрэг цусны доторх одоо нөгөө өөх тос хуримтлагдахыг бол одоо саармжуулж өгч байдаг. За дутагдaltaй тал нь гэж авчих юм бол нөгөө цусны дотор байгаа холестерин өөх тосыг элгэнд аваачиж өгч. За тэгээ элгэн доторх холестерин солилцоог идэвхжүүлж тэгээд дээрэс нь холестерин солилцоо их байгаа учраас эцсийн дүндээ элгэнээс ялгарсан бүх одоо бүтээгдэхүүнүүд нь цөсөнд ордог. За тэгээд цөснийхөө хүүд дотор холестерин их болоод ирэхээр холестерины гаралтай чулуу үүсэх нөхцөлийг бүрдүүлж өгч байгаа. За мөн одоо эмэгтэй хүний хувьд бас нэг одоо эрсдэлтэй одоо хүчин зүйл нь юу гэхээр зэрэг жирэмслэлт байгаа юм. Тэгэхээр жирэмслэлтийн үед яадаг гэхээр зэрэг мэдээж дааврын өөрчлөлт бол орно. За нөгөөтэйгүр хэвлэлд байгаа ураг томорхын хэрээр нөгөө хэвлийн хөндийн эрхтнүүдийг тодорхой хэмжээгээр шахаж эхэлдэг. Тэр хэвлийн хөндийн эрхтнүүд шахагдаад ирэхлээр зэрэг ялангуяа энэ цусны цорг гэж байдаг. Би хэлсэн цусны совгууд 6-аас 8 см орчим нэг совг байдаг гэж. Энэ совгуудыг дарах ч гэдэг юм уу, шахах ч гэдэг юм уу өөрчлөлтүүд өгдөг. Ингэснээс болж нөгөө совгуудаар чөлөөтэй явж нөгөө 12 хуруу гэс ялангуяа нөгөө нарийн гэдэс рүүгээ орох үйл процесс нь саатаад ирэхлээр зэрэг цуснийхоо хүүдийн дотор нөгөө цус нь тогтонгошиж тэр хэсэгтээ чинэрч томорч тийм ээ тэр хэсэгтээ өтгөрсөн байх юм бол ингээд чулуу үүсэх нэг нөхцөлийг нь бүрдүүлж байгаа юм л да. За тэгээд үндсэндээ бол ингээд эргэшгүй хүчин зүйл маань ингээд дуусчих байгаа. За тэгвэл эргэх хүчин зүйлс нь юу вэ гэж. Тэгэхээр эргэх хүчин зүйл гэхэлэр зэрэг эргэж буцааж хэвийн байдалтай орох санааг илэрхийлж байгаа. Жишээлбэл тамхи татаж байгаад тамхиа татхаа болох юм бол та өвчнөр өвчлөхгүй гэсэн утгатай юм л да. Тэгвэл үүнд бол эргэх хүчин зүйлд нь тамхи за арх бол мэдээж орно. Тэгэхээр арх маань өөрөө яадаг вэ гэхээр зэрэг уусны дараа ходоодоор дамжаад нөгөө нарийн гэц рүүгээ ороод нарийн гэцнийхаа энэ хэсэгт байгаа би хэлсэн шүү дээ цуснийхаа нөгөө ерөнхий цоргоороо нарийн гэцний арга хэсэгт үүсдэг нөгөө сувг байдаг гэж. Тэрхүү сувгийн амсрын хэсгийг зочроож өгөөд тэр сувг маань агшиж өгчдөг. Инглээ зэрэг яах вэ? Нөгөө нэг одоо цусны хүүдээс гарсан цус маань гуурцаараа дамжиж нарийн гэц рүү орох процесс нь саатаж эхэлж байгаа юм аа. За тамхиталтын хувьд авч үзэх юм бол тамхи татдаг хүний холестерины солилцоод өөрчлөлтөнд орсон байдаг. Эсвэл тамхи татдаг болон тамхи татдаггүй хүн хоёрыг харьцуулах юм бол одоо тамхи татдаг хүн 3-аас 4 дахин илүү энэ одоо өөх тосны солилцоонд өөрчлөлт орсон байдаг. Тэгэхээр зэрэг өөх тосны солилцоонд өөрчлөлт орно гэдэг маань эцсийн дүндээ цуснийхоо найрлаганд л өөрчлөлт оруулна гэсэн үг. Тийм учраас цусны өвчнөр өвчлөх эрсдэлтэй болж байгаа. За дээрэс нь одоо буруу хоолтууд бас энэ цусны чулуу үүсэх эрсдэлтэй одоо хүчин зүйлийн бас нэг номер нэг шалтгаан болчиход байгаа юм. Тэр яаж одоо цусны чулуу үүсэж байна буруу хоолтоос болж нөхөр зэрэг манайхан чинь одоо гид өлөн явж байгаад огцом их иддэг байна. Тэр гид өлөн явж байгаад огцом иднэ гэдэг маань нэг осны ходоодн дотор ачааллыг өгнө. За хоёрдугаар цус ялгаралтыг улам ихсгэж өгдөг. Тэгэхээр цус маань одоо ажиллахгүй байжгаад гид огцом ажиллах. За ингэснээр бас болж цусны өөрийнх нь одоо нэгдүгээр динамик өөрчлөлт орно. За хоёрдугаарт нь яах вэ? Цусны маань одоо найрлаганд өөрчлөлт орж иждэг. Тэгэхээр дээрэс нь мөн одоо өөх тосны хоолны хэрэглэл их байгаа юм. Жишээлбэл одоо амтны гаралтай хоолыг бол байнга одоо ихтэх.
Хүний хоолны найрлаганд одоо амтны гаралтай, ургамлын гаралтай, за тэгээд дээрэс нь одоо нөгөө эслэг ихтэй хоол унд гэх мэтлэн холих хэвээр байтал ихэвчлэн амтны гаралтай хоол ундыг бол байн гэдэг байх юм бол мэдээж хэрэг цөсний найрлаганд өөрчлөлт орсноор цөс чулуучих бас нэг нөхцөл нь болчихж байгаа юм л да. За хамгийн сүүлд нь хэлэх юм бол одоо таргалалт байгаа юм. Таргалалт буюу хөдөлгөөний хомсдолт. Эннээс болж яадаг гэхээр зэрэг нөгөө цөсний хүүдийн маань агшилт нь одоо үйл ажиллагаанд нь алдагдж эхэлдэг л дээ. Агшиж тэлэх үйл ажиллагаанд хөдөлгөөний хомсдолтой хүнд бол мэдээж цөсний хүүдийг агших чадвар муутай болсон байна. За таргалалттай хүн байх юм бол таргалаад ирэхээр хөвлийн энэ өөхний солилцоо алдагдаж, за энэ хөлийн өөхөн дотор байгаа холестерин солилцоо нь алдагдаад, за мөн нөгөө цөснийхөө хүүдийн дотор мөн холестерины нийлэгчлэлтнээс өөрчлөлтөөс болж цөсний чулуу үүсэх бас эрсдэл нь бүрдчихэж байгаа юм л да. За тэгээд үндсэндээ бол үүсдэг шалтгаанууд нь л эдгээр болчиход байгаа юм. За тэгвэл нэгэнтээ одоо цөсний чулуу тийм ээ, цөсний одоо эмгэгтэй босон тохиолдолд тухайн хүнд ямар эмнэлт зүй илэрх вэ гэдэг одоо асуулт гарч иж байна л да. Тэгэхээр зэрэг яг цөсний чулуу болоогүй байх үедээ ямар эмнэлт зүй илэрх вэ гэдгийг эхлээд ярив. Тэгэхээр зэрэг цөсний чулуу болохоос өмнө хүний одоо цөсний нэгдүгээрт нь өтгөж эхэлж байдаг. За дээрэс нь зарим тохиолдолд илсэн жижиг чулуу үссэн байдаг. Ганц нэг чулуу үссэн байдаг. За мөн энэ үедээ ямар эмнэлт зүй илэрх вэ зэрэг за баруун хавирганы нуман доогоор нь өвдөх гэж юм уу, чинрэгч байдаг юм уу, унжих гэх мэтлэн зоврол илэрч болно. Энэ маань өөрөө цөсний нөгөө хүүдийн маань дотор цөс их хоримтлагдаад ерөнхийдөө унжиж өвдөх шинж тэмдэг илэрч байна гэж ойлгож байна. За цаашлбал нөгөө эс маягийн чулуунууд нь томорсоор хагаад чулуу нь хэмжээгээр томрох юм бол нөгөө цөснийхөө хүүдийн дотор цус чулуу маань цөснийхөө хүүдийг бол нэгдүгээрт уурж эхэлнэ. За хоёрдугаарт нөгөө цөсний хүүдийгээс цаашнаа нөгөө гараад явдаг гуурснууд гэж хэлсэн шүү дээ. Энэхүү гуурснууд дээрээ одоо цөснийхөө чулуу нь очиж тэглэж тагалж ирэхээр хүнд бол огцом хатгаж өвдөж эхэлдэг. Хатгаж өвддөг. Тэр хүн одоо бай гэхийн аргагүй одоо хатгаж өвдөж эхэлдэг байгаа. За зарим тохиолдолд энэ өвдөлт нь намдчдаг. Учир нь юу гэхээр зэрэг нөгөө цөснийхөө гуурсаараа дамжаад нөгөө чулуу маань нарийн гэцлүүгөө орсон тохиолдолд бол намдалт өгчдөг. За энэхүү одоо эмнэлт зүйн цаашнаа хэрвээ гүнзгийрээд нөгөө чулуу дотор маань одоо янз бүрийн өрөвслийн одоо процесс тэнд дамжиж орох юм бол цөсний хүүдэд бол өрөвсөл явагдаж эхэлж байдаг. Хэрвээ ингэж цөсний хүүдэд өрөвсөл болох юм бол тухайн хүнд маань болохоор одоо халуун урж, за бөөлжиж, за дотор муухай орж, оргиж гэх мэтлэн одоо эмнэлт зүйн шинжүүд бол улам хүндэрж байдаг. За мөн хэрвээ энэхүү одоо чулуу маань энэхүү цөснийхөө хүүдийг одоо болоод хүүдийн амсар, за эсвэл цөснийхөө хүүдийг цөснийхөө ерөнхий цоргыг дарах юм бол цөс маань өөрөө нөгөө нарийн гэцлэгөө орох процесс нь саадж эхэлдэг. Ингэснээс болж цөс зогсонгошиж эхэлнэ. Тэр нөгөө хүүдийн дотор байгаа цөс ялгархгүй болохоор чинь хүүдийн дотор байгаа цөс улам тэлэгдэж томорно. Тэгээд инглээр зэрэг нөгөө цөс маань цус руу ортох. Тэгэхээр цус руу орохлоор зэрэг дараах хэдийд эмнэлт зүйлэр нь энд юу гэхээр зэрэг цөсний найрлан дотор байдаг билирубин гэдэг одоо бодис байдаг. За энэ бодис маань өөрөө одоо арьс шаралтыг шарлуулж нүдний одоо цагааныг бол шарлуулна. За дээрээс нь энэхүү цуснд хэмжээгээ цус орсонтой холбоотойгоор цусны найрлагын өөрчлөлт орсонтой холбоотойгоор хүн одоо шээх үед шээснийх нь өнгө нь одоо хар хүрэн өнгөтэй болох ч байдаг юм. За мөн одоо өтгөнлөө одоо өтгөн цагаанаар гарах тийм шинж тэмдэг илэрдэг. Яагаад цагаанаар гарч ирнэ гэхээр зэрэг нөгөө нарийн гэц рүү цус орж байж одоо өтгөний найрлаганд орж өтгөний өнгөийг үүсгэж одоо бор шаргал өнгөнд үүсгэж байдаг. Тэгтэл нөгөө цус маань нарийн гэц рүү орохгүй цусны хүүдийн одоо нэг хэсэгт маань чулуу тагалцсан байгаа учраас цуснд досонгочлол үүснээс болж хүний одоо өтгөн цагаан өнгөтэй гардаа гэж ойлгож болох юм. За ингээд үндсэндээ бол энэс гадна давхар бас нэг илэрдэг эмнэлт зүйн одоо хүндрэлний юу гэхээр зэрэг нөгөө нэг чулуу маань нөгөө цуснийхөө одоо хүүдийг нэгдүгээрт уурах. За ингэснээс болж нөгөө хүүдийгээс чулуу хагарч гарч болно. За эсвэл цуснийхөө нөгөө үндсэн найрлагууд нь чөлөөтэйгээр одоо хэвлийн хүндэд тархаж болж байгаа. Ингэснээс болж тухайн хүнд маань эмнэлт зүйд нь болохоор маш их хүчтэйгээр хэвлийгээр өвдөх, халуурах. За тэгээд хэвлийн хүндээ тэр чигээрээ өрөвсөх гэх мэтлэн аюул хүч цаашдуул амин асуудал энэ дэх аюултай болж байгаа. За мөн одоо нэг илээдэг хүндрэлний өөхөр зэрэг нөгөө цусныхын чулуу нь явсаар байгаад нөгөө цусныхаа яг энэ одоо нойр булчирхаатай холбогдож байгаа энэ гуурсны хэсэг байгаа шүү дээ. Энэ гуурсыг бүгэлчих юм бол нойр булчирхаагаас ялгардаг нөгөө шүүрлүүд нь хүртэл алдагдаж эхэлнэ. Тэгэхээр зэрэг нойр булчирхаа шүүрэл гарахгүй байгаа учраас нойр булчирхаа тэрхүү шүүрэлдээ хордгож нойр булчирхаан өрөвсөл үүсэх одоо тийм эрсдэлтэй байж байгаа. За ингээд эмнэлт зүйн хувьд бол эдгээр эмнэлт зүйл илэрч яддаг юм аа.
За одоо бүгдээрээ цэснийхээ одоо чулуу болоод энэ цэсний эмгэгийг яаж онцлох вэ гэдэг одоо асуултын хариултуудыг бол олж авъя. Тэгэхээр цэсний чулууг бол онцлоход бол одоо нэг акт төвхтэй зүйл биш юм. Юу гэхээр зэрэг одоо бусад өвчин эмгэгүүд бол маш олон шимтгэлгэнүүд хийгдэж байдаг. За энэ өвчнийг бол онцлох хамгийн одоо алтан стандартын одоо арга нь юу гэхээр зэрэг за хэвлийд одоо эхо хийгээд хэвлийн одоо хөндөд эхо хийгээд нөгөө цэснийхээ бүтэц зүйл ажиллагаа ямар байна, хөдөлгөөн нь ямар байна, чулуу байна уу юу, өтгөрлөлт нь ямар байна гэх мэтлэн бол одоо энэ эхогоор л ерөнхийдөө бол харцдаг байгаа. Хэрвээ нарийн одоо цааш одоо шаардлагатай гэж үзэх юм бол нөгөө рентген зураг, за дуран, за мөн одоо биохимийн шинжилгээ гэх мэтлэнгүүдийг бол хийж болно. Ингэж үндсэндээ бол оншилгоо хийж тухайн одоо эмгэгийг ямар үе шатанда явна вэ гэдгийг нь бол оншилж болж байгаа юм. За эмнэлзүүд болохоор тухайн хүнд бол танд жишээлбэл одоо баруун харигны номондоогоор өвдөх, баруун гар дагаж өвдөх, баруун далны ард талд татах ч гэх юм уу зөв илэрж байгаа бол ерөнхийдөө бол цэс тань өвдөд байна уу гэж ойлгож болох юм аа. За ингээд оншилгооны хувьд бол ийм байна. Одоо бүгдээрээ эмчилгээг тэгвэл яаж хийдэг вэ гэдэг асуултад оръё. Тэгэхээр эмчилгээ гэдэг маань үндсэндээ бол эми болон мэс заслын гэсэн хоёр үндсэн эмчилгээ хийгдэж байгаа. Тэгэхээр эми эмчилгээг ямар үе шатанд нь хийх вэ гэхээр зэрэг нөгөө нэг цэснийхэн чулууны жижиг том нь ямар байна тийм ээ. Хэрвээ жижиг эсвэл элсэн одоо ширхэгтэй мөн одоо энэ цэс нь одоо өтгөрсөн ч байдаг юм уу. Цэсний үйл ажиллагааны одоо алдагдсан одоо байх юм бол цэс хөөх юмнуудыг өгч байгаа. За дээрээс нь амьдралын зөв хэв маягуудыг баримтлаад явчих юм бол ерөнхийдөө бол гайгүй байдаг. За харин томроод нөгөө цэснийхэн чулуун томроод хүүдийг дарах аюултай болоод өвдөл зөөврүүд илрээд ингээд халуурж бүлээрээд ингээд байгаа тохиолдол байх юм бол за заашгүй мессаст орохоос аргагүй болчиход байгаа юм. Тэгэхгүй бол миний дээрх хэлсэн нөгөө хүндрэлүүд маань үүсэх эрсдэлтэй. Тэгэхээр зэрэг мессаслын эмчилгээг бол үндсэндээ бол хоёр төрлийн аргаар хийгдэж байдаг. За юу гэхээр зэрэг нэгдүгürt нь энэхүү одоо цэсний чулуу хэрвээ хэмжээнд жижигхэн байгаа ч гэдэг юм уу тийм ээ. Ерөнхийдөө өрөвсөл нэвчтсэн гайгүй байгаа тохиолдолд дурангийн мэс засал хийдэг байна. Тэгэхээр дурангийн мэс засал хийгээд үндсэндээ бол цэснийхээ хүүдийг авдаг. Дурангийн мэс заслын давуу тал нь гэх юм бол хурдан идэх гэж сорвжилт багтаагаар явагдчихдаг. За хэрвээ цэсний чулуу томроод альсгүй одоо тэр маш их өрөвсөл нэмгэрхшилтэй хүндэрсэн байгаа тохиол байх юм бол хэвлийн хүндийг одоо ерөнхийдөө бол нээгээд үнд болохоор одоо хагалгаад байгаа. За энэ аргаар бол болохоор одоо цэсний чулууг бол 100% бол авах боломжтой байна. Тэр мэс засал гэдэг бол үндсэндээ бол төгс эмчилгээ юм л да. За эми эмчилгээ бол одоо эми эмчилгээгээ тогтмол хийхгүй аль эсвэл хоолндны хадаглан барихгүй бол та зайлшгүй цэсний чулууд орно. Тэгээд цэсний чулуу болсон тохиолдолд цаашдаа маш их хүндрэл зөөгрүүд өгдөг учраас та бүхэн маань одоо ерөнхийдөө бол эми эмчилгээ хийж байгаа хүмүүс нэмээд тогтмол ууч тийм ээ. Дээрээс нь одоо амьдралын зөв хэвийн маягийг бол баримтлах хэрэгтэй байна. За эмчилгээний хувьд бол эдгээр одоо эмчилгээнд хийгдэх юм байна. Одоо тэгвэл та бүхэндээ энэ цэсний одоо чулуу гэдэг энэ өвчнөр өвчлөхгүй тул бид яах ёстой юм бэ гэдэг энгийн зөвлөгөө өгье л дөө. Тэгэхээр зэрэг хүн маань болохоор одоо өглөө босоод шууд 1-2 аяга буцалсан ус уух хэрэгтэй байна. Тэгэхээр зэрэг 1-2 аяга буцалсан ус ууна гэдэг маань нэг осны цэсний ялгарлтыг бол одоо дэмжиж өгнө. За 2 дугаарт нь ходоод гэдсийг амраана. За 3 дугаарт нь бид нүрээ угаадагтай адилхан та ходоодоо угааж яана гэж ойлгож болох юм. За ингээд энэний дараа нэг цагийн дараагаар ч юм уу тийм ээ хөнгөн маягаар хоолоо идэх боломжтой болчихдог. Цагийн дараа шүү. Тэгэхгүй манайхан чинь хоолтойгоо хойлол усаа уугаад идэг. За дээрэс нь өдрийн цагтаа та бүхэн маань өөх тустай тийм ээ ижлэг ихтэй хоол идэж байгаа юм. Идэж болох юм. Тэгэхгүй зарим хүмүүс маань жишээл октод маань тэгдэг шүү дээ одоо биеийн жингээ хасах зорилгоор ч гэдэг юм уу өөх тусныгаа хэрэглээг бол хоригчдаг байгаа. Тэгтэл өөх тусныг хэрэглээг хорно гэдэг маань нэг осны цэсийг ажиллагааг болно гэсэн үг л дээ. Хүнд цэс гээд эрэхтэн байсаар байтал тэгээд тэр өөх тусыг задлах ёстой эрэхтэн маань нэг осны өөх идэхгүй бол ажиллагаа болно. Ажиллагаа болно гэдэг маань тэр зүсн дотор маань өтгөрл үсч зүйлдээ чулуу үсэх хэвчлийг бүтүүлж байгаа юм. Тийм учраас та бүхэн маань амьтны гаралтай өөх тус идэж чадахгүй махэд одоо ургамлынхаа гаралтай өөх тусыг сайн идэж авах хэрэгтэй байна. Өдрийн цагтаа бол ерөнхийдөө бол бага хэмжээтэйгээр өөх тустай хоолыг бол идэж болно. За ингээд үдээс хойш тийм ээ өдрийн цагтаа хөнгөн хооллож өдөрт бол 5-6 удаа хооллох хэрэгтэй. Ингэж 5-6 удаа хооллохын учир нь юу гэхээр зэрэг хоногт бол цэс 1.5-аас 1 литр орчим бол ялгарч идэг. Тэрхүү зүсний маань гарсан зүйлс маань бүгд хоолтой холигдож байж хүний бие махбодод сайнаар нөлөөлж идэг. Тийм учраас багаар хооллож тэр зүсөө гадагшлуулж явах хэрэгтэй. За тэгээд унтахаас өмнө нэг 4-5 цагийн өмнө хоол идсэн байвал зүгээр байдаг. Тэгэхээр учир юу гэхээр зэрэг хүмүүс унтахаас өмнө одоо хоол идчихдэг байгаа юм. Инглиэр зэрэг яах вэ гэхээр зэрэг нөгөө цэс маань үндсэндээ бол одоо ялгархаа болно гэд болох одоо юу гэдэг юм зааг нь юу гэхээр зэрэг нөгөө нарийн гэдсээр хоол маань цаашаа яваад бүдүүн гэд рүү орсон тохиолдолд цэс ялгархаа болж идэг.
Тэгтэл хүн одоо хоол идчихэд алхаж гიშиж ингэж явах үед дэлхийн татах хүчний хуулиар хоол маа доош ингэж явна шүү дээ. Тэгтэл хэвтгэлээр яах вэ? Нөгөө хоол маа нарийн гидсэн дотор л байгаад байна гэсэн. Нэг бас эндээ л одоо агуулах маяг л одоо хоримтлагтаад байж байгаа. Тэгэхээр зэрэг нарийн гидсэнд хоол байгаа бол цус байн галгарч идэг. Тэгэхээр шүнжэнгөө цус ажиллана. Шүнжэнгөө цус ажиллана, ходоод ажиллана. За маргааш өгдөн босоод дахиад хоол идэн, дахиад цусын ажил болно. Ингээд зэрэг хүний дэрхтэн гэдэг чинь бас тодорхой хэмжээний амралт шаардлагатай байдаг. Жишээлбэл хүмүүс одоо зүрхийг амардгүй хэрэгтэй гэж боддог л та. Тэгтэл үнэн хэрэгтэй бол зүрх шөндөө амарч. За өдөртөө бол нэг 80-90 орчим зохиж явжсэн бол оройд 60 болно тийм ээ 70 гэдэг юм уу багасж ингэж эхэлж байдаг. Яг үүнтэй адилхан цус болон ходоод шөндөө амарч байж маргаашийнхаа эрч хүчийг авдаг. Тэгтэл маргаашийн эрч хүчийг нөхөхгүй шүнжэнгөө ажилуулж байгаа л маргааш нь дахиад ажиллаад яваад байдаг. Ингэснээр нөгөө цусны маань үүргүүл ажиллах нь алдагдаж эхэлж байдаг юм онцлогтой байдаг юм аа. За ингээд үндсэндээ бол зөвлөгөөний хувьд бол хамгийн сүүлд нь хэлэхэд бол хөдөлгөөн хамгийн чухал юм аа гэж хэлэх зүйтэй. Тэгэхээр хөдөлгөөн хийснээр яах вэ гэхээр зэрэг хүний одоо дотор эрхтнүүд нэгдүгээрт нь одоо шатлалтанд орж эхэлнэ. Өөх тосны одоо солилцоонд нь хэвийн байдалд орж эхэлнэ. За хоёрдугаарт нь яах вэ? Нөгөө цусны маань хүүдийн агшилтын үйл ажиллагаа нь хэвийн болж эхэлж байдаг. Тэгвэл хөдөлгөөний хомсдолтой хүмүүс агшилтын үйл ажиллагааг нь алдагдаад суларсан байдаг. Ингэснээсэн болоод цөсөө хангалттай гадагшлуулж чадахгүй болтлоо зэрэг цөс тэнд өтгөрж бас чулуу үүсэх бас эрсдлийг нь бүрдүүлчихэ даа гэж та бүхэн ойлгож болох юм аа. За ингээд үзэгчтэй та бүхэндээ эдгээр зөвлөгөөг хүргэж байна. Тэгэхээр эдгээр зөвлөгөөг та бүхэн маань дагаад амьдралын зөв хэв маягтай амьдрч чадах юм бол энэхүү цусны чулуу гэдэг өвчнөр өвчлөхгүй. Заавал тэр одоо мэс заслын ширээн дээр хэвтэхгүй байх боломжтой юм шүү гэж хэлээд энэ удаагийнхаа дугаарыг энд хүрээд өндөж байна. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй. Хүн бол байгаль ертөнцийн дээрх хамгийн төгс бүтээл. Тийм ч учраас түүний ан том физиологи нь маш нарийн бүтэц зохион байгуулалттай. Энэхүү нарийн тогтолцоо нь олон хүчин зүйлээс шалтгаалan өвчин эмгэг үүсгэдэг. Тэгвэл яаж өвчин эмгэг үүсдэг талаарх мэдлэгийг бид танд олгох болно. Таны эрүүл мэндийн боловсролд.